газар сайгүй. Бараг л Монгол орондоо эсэргүүцлийн хөдөлгөөнүүд олцож байна. Өмнөд гэл замын үдээс ахуулаад өмнө говь доорно Төв аймаг Хөвшгөл Баян хонгорт эсэргүүцлийн хөдөлгөөнүүд огцом эрчимжлээ. Ард олон тэсгээ байжээ. Төр зөксөд суулган ч гэсэн итгэж байсан ард иргэд тэгж байгаад гайгүй болохоо л үүдээ хэмээн төвчээр зан хүлээж байсан хэдий ч болсонгүй. Төрийн ордоос гарч буй хууль дүрм тогтоол шийдвэр болгон Монгол хүний эсрэг Монгол орны тусгаар тогтнол бүрэн бүтэн байдлын эсрэг чиглэх боллоо. Хаасаагүй хар хятадууд одорч газар нутаг дээрээ байгаа монголчууд хөөгдөж тугдож бүр сүүлдээ мөнгөний төлөө улаарсан зарим нэгэн монголчууд үртэл төмөн сорхоо мянган алдагаар дүүрсэн хууль болгоныг огт тоохгүй хэвнийг зөрчин газар шороог мань ухаж сүйдгэж дайсгнэн дээрлэж хэллээ. Яаж ч уйлан донгодоо засаг дөрөв тохоо байсан тул өөртөө найтахаас өөр арга үлдсэнгүй. Дээдсийн хэрэг утаамд замхарч дооцсын хэрэг чулуумд хүндэрж байхад тэсээд суух төвчээрэн жагтах хэр удаан чардах вүлээ. Улаан цам гэмт хэрэгүүд арараасаа хэрэгсэхгүй болцоож уул тал газар шороомын нүд алтран болж дарга сайд нар тархан цаастай газраар наймаалцсан Чингисийн хөрөгтэй уулыг минь хүртэл шиний миний нүдэн дээр нурааж байвч засаг дөрөв тохоо байсан тул яалтай билээ. Төв талбай дээр бүхэл төрсөн газар шороон дээр ээж хэмцээ гэвч төрийн ховч нөмөрсөн дээрлэхүү цагдаа нар бөөнөөрөө сүргэлэн гэрж хүч хэрэглэн тарах болсон тул дэмийл ханцуу дотроо нударгаа зангитан цээжиндээ өгсөн хорцол зүрхэндээ шатсан үзэн ядалтаа хамраараа гарган твшиж ядан суугаллаа бид. Байц ухарахгүй болсон улс орон ард түмэн мань хизээ мүдгүүд эсрэх гэж байгаа галтуул шиг болтлоо. Үзэн ядалт уур хилэнгийн галаар нэвч шуут амьсгалах болжээ. Хаанч хизээч хинтээж уулцсан ярддаг яриа хэлдэг үн муусан хүүрнүүдийг алахынсан муусан лалруудыг буутахынсан гэх болтлоо жигшин зэвүүцчээ. Энэ улс орон тэржигтэй үзэн ядалт жигшил зэвүүцлэр дүүрчээ. 60 тэрбум 32-ын бүлэг эл бүгдэрж инх бол манан бүлэглэл эрдэт дархан хөтөл оюутлага таван толгой тамсгийн тал өмнө гол тосон мом цагаан суурах тосон заамар.